нэвтрүүлгийн хамтлагийн зохион байгуулагч Pepsi байна. За би Өмнөг аймгийн Баянлал суманд 10 жилээ төгссөн. 2012 онд төгсөөд тэгээд анх оюутан болоод энэ хөө сити дээр сургуульд орсон. Ерөнхийдөө би тоогооч болъё гэж боддог байсан. Тэгээд бас тэр үедээ тоогооч болох маань жаахан тутамг санагдаад тэгээд дуучин болохоор шийдсэн. Манай үлзий бас баритон холбоотой. Тэгээд өөрийнх нь типаж, өөрийнх нь суур маш боломжийн одоо цаашдаа бол их гоё дуучин гарах шинжтэй. Тэгээд одоогор би СИТ-тэй зургуулийн 4-р курсын эстрадын дуулагчийн 4-р курст суралцж байгаа. Манай үлзийн орж байгаа тэмцээнд манай сургууль тэр аяараа үлзэд амжилт төсч өгч чадах бүх талаараа тусал дэмжиж байгаа. Тэгээд My Voice тэмцээнийг үлзэн суугаа үзэгчдтэй манай үлзийг хүмжээрээ гэж үрэлээ та. Саяхан сургуулийн төлөөлж оройн дэд дуулалч үзэгт хоор дуугаар оролцсон бас хаврын найрал дууны хаврын баяр гэж болдог. Тэрэнд бас манай техникийн хүмүүс бүгдээр оролцоод маш амжилттай сайхан оролцсон байгаа. My Voice орсноор би өөрийгөө яаж дуулах вэ? Тэгээ ямархуу дуулдаг хүн бэ гэдгээ ер нь харуулах илүү тийм чадвартай болсон гэж бодож байна. Чамаа гам твэрэ
хэсэггүй шүү дээ. Тэнд нэг сайхан юм аман хуурч юм одоо баян хуурч гинөө яаж нэрлж болно л да. Тэр нэг сайхан одоо жишээл нэг юм Парисын гудмын дуур амсгал ингээл сайхан. Тэгээд би таарийг бас их хүлээлттэй байлаа л да. Аюу сонин юм гоё. Одоо энэ чи жүжигин дуу тийм ээ. Тэгээд их драмтай. Энэ нь таар холоны ха цар хүрээг харуулах гэж нэгдүгээрт одоо ирмэлзээд байна. Гэтэл энэ дуу бас шал өөрөөр дуулж болох байсан баг. Зүгээр яхав цаашдаа яг энэ хосоороо ингээд дуулаад явах юм бол гэр ирч хүч цаг залба бас харагдаж байна. Баяр хүргээ тэмцсэн. Баярлалаа. За амжилт хүсье. Баярлалаа. Манай Майо Айси оролцогч үлзийг манай үзэгшэд дуулдаг гэдгийг нь бол бүгдээрээ сайн мэдэж байгаа. Тэгвэл бидний мэдхгүй өөр үлзийд ямар авьяасууд ногдчих идэг бол. За ерөнхийдөө би чинь морин хоор тоглодог, тэгээд төгөлдөр хоор бас тагдаг. 10 жилдээ 6 7 ангидаа морин хоорын дугаланд явдаг байсан. Хамгийн анх маама найш аяг мориор дээр тоглож сурж ирсэн. А төгөлдөр хоорыг бол энэ хүү сургуульд ороод тэгээд мэргэжлийн багш нар бас төгөлдөр хоорын хичээл ороод тгээд сурч ирсэн. Гурдуурчны шалралт одоо утгагүй болно. Хизэнээс сэтгэлж бэлтгэлээ базаа гэж бодож чинь гурдуурчны ха шалралтын дээр тэр дуг дуулнаа гэсэн ч юм уу бодол байгаа юу? 3-р шалгалтын шатны шалгалтанд ямарцсан бодсон дуу байгаа. Болж игэл ямарцсан бас дүвэттэй орж ирэх байх гэж бодож байгаа.